улсын хурлын дарга омжийн зандаа шатны улсын орц холбооны улсын дүүмийн урлагаар хийж байгаа өндөр хэмжээний альчлал амжилттай болж байна. За орцын дүүмийн талаас бол энэ удаагийн альчлалд өндөр ач холбогдол өгч байна. За дүүмийн одоо бүх удирдлагууд төлөөж авч хилцээний ширээний ард сууж маш олон талын чухал асуудлуудыг хөндөж ярилцлаа. За хамгийн чухал асуудал бол одоо хоёр одоо хууль тогтоох дээд институтны хамтын ажлын одоо комисс байгуулахаар хилцээний үр дүнд хүрлээ. А ингээд одоо анхны комиссийн хуралдааныг одоо Монголын талд хийхээр боллоо. Ингээд одоо даруй баярлалынхаа хамтын ажилд орсон. Бэлтгэл ажилдаа техникийн шатндаа ингээд ажлууд үргэлжлэхээр боллоо. За энэ бол маш одоо ач холбогдолтой юм зүйл. За улмаар одоо их хурл болон дүүмийн төвшөнд ингэж тамтай ажиллагаагаа бэхжүүлснээр одоо цаашлбал засгийн газрын төвшөнд ч одоо явж байгаа олон асуудлуудыг одоо дөрвөвчлэх, илүү үр дүнд гаргах, илүү далаацтай болгоход бол чухал дэмжлэг болно гэж ингэж харж байгаа. За мөн улсын хурлын даргын айлчлалын үеэр засгийн газрын одоо хоёр гишүүн явж байна. За надтай хамт манай зам төвийн хөгжлийн сайд бямцогт явж байна. За энэ удаагийн харин айлчлалаар бас олон жил яригадаад хилцээд явж байсан Улаанбаатар төмөр замын 1949 онд анх хийгдсэн хилцээр дээр өөрчлөлт оруулж дөрмийн санг хоёр талаасаа тус бүр 83.7 тэрбум төгрөгөөр нэмэх энэ асуудал эцэлж шийдэгдлээ. За 2 жилийн өмнө одоо Орос улмын улсын сангийн сайд Антон Германович Силовановтай энэ асуудлыг одоо бид хөндөж манай засгийн газрын төвшөнд одоо хөндөж тавиад за ингээд өнөөдөр одоо эцэлэн шийдэгдэж байна. За саяхан энэ сангийн сайдтай уулзаж муу энэ асуудлаа эцэлж ярилцлаа. За маргааш хоёр талын өмөр замын сайд нар маань эцсийн яг одоо баримтчгийн дээр гараа үсэг үзгэлснээр энэ асуудлыг бүрэн шийдэгдэж байна гэсэн үг. Одоо манайх одоо манай талаас төсвөөрөө тусгсан, Орос улмын талаас ч одоо төсвөөрөө тусгснаар одоо энэ маш том ажил урагшилж байгаа юм. За цаашлбал Улаанбаатар төмөр замын хувьд одоо томоохон хөрөнгө оруулалт болох төдийгүй цаашдаа одоо энэ манай улсаар дамжиж өнгөрөх олон улсын тээвэр транзит, за манай улсын ч гэсэн тээвэр логистикийн ха энэ одоо том одоо ганц компани өнөөс нийгэмлэг цаашд өргөжүүлэхэд маш том суурь болчихж байгаа. Ингээд үндсэндээ энэ чинь 2 талаас 83.7 тэрбум гэдэг маань нийт 168 тэрбум ба дөрмийн санга нэмэгдэн гэдэг нь тэр хэмжээгээр дахиад энэ одоо компани зээлжих зэрэгэл нэмэгдэн өрөнгө оруулах боломжууд нэмэгдэн одоо мөн шаардлагатай байгаа одоо хөтлөх одоо эдэн зүтгүүрүүдэ бүгдийг шинчлэх энэ ажлуудаа урагшлуулахад маш том хөв нэмэр болох ажил боллоо. За ер нь яг хуу цаг үеийн асуудлуудыг бас мөн сайд нартай бид санал солилцлоо. Тухайлбал одоо төмөр замын одоо хаяа нэг одоо төмөр замын одоо гацаа үүсгэх сай хаварч гэсэн дээр бас гацаа үүссэн. За тэрийг мөн одоо өмнө сангийн сайд болон бусад холбоотой сайдуудад энэ асуудлыг хандаж тавиад дорсын талаас маш түргэн шийдсэн. За энэ удаа ч гэсэн дээр мөн одоо ангарсгийн Роснефтийн үйлдвэр дээр энэ 100 өргөтгөл хийх засвар хийх сураг байгаа. За энэ үеэр мөн одоо тээвэрлэл төр хугацаагаар зогсох бас ийм асуудал бол Оросын талаас бидэнд мэдэгдсэн. За гэхдээ бидэнд тодорхой хэмжээний бол нөөц байгаа. Тий. За тийм учраас энэ асуудлыг одоо тэр засварыг хугацаа нь ямар байх нь вэ? За тэрнээс наа одоо илүү одоо бид хэмжээгээр нөөцлөх боломжууд ямар байх нь вэ гэд. За мөн болж өгвөл одоо өөр их усруудаас Монголын тал руу нийлүүлэх гээд хэд хэдэн хөлбрүүд дээр гарцуудаа ярьж байна. Гэхдээ энэ бол одоо тэр үеэр одоо хангалт одоо бүрэн зогсон ч гэдэг юм уу? Тим эрсдэл бол гарахгүй ээ.